Эдийн засгийн ганц зөргийг ураад байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Зэг өч өдрөөс эхлээд ерөнхийдөө он гарснаас хойш хамгийн анхаарал татсан нэг сэдв нь тэтгэврийн зээлийг төрөөс нэг удаа тэглэх тухай хуулийн төслийн асуудал болж байна. Өч өдр өрөөнөөс бол хуулийн төслийг эцсийн шатны хилцүүлэхд шилжүүлчлээ. Өнөөдөр бол хилцүүлэг эхлэх нэ гэсэн хүлээлттэй байна. Та яг энэ хуулийн төслийн одоо байгаа энэ нөхцөл одоо найруулга дээр ямар байр суурьтай байна? Юу нь эдийн засгт үзүүлэх нөлөө ямар байх бол? За тэгэхээр сүүлийн одоо 7 хоногийн хувьд бол эдийн засгийн дунд маш их маргаан дагуулсан юм улс төрийн мэдэгдэл гарсан. Тэгэхээр эдийн засгч нар бол бүгдээрээ одоо энэ зээлийг тэглэнэ гэдэг маань маш олон сөрөг үр дагаврыг авчирч магадгүй гэдэг одоо ийм болгоомжлолуудыг бол илэрхийлж байсан. Тэгээ энэ бол одоо өөрөө угаасаа эдийн засгийн практик талаас нь бол тэгж ойлгогдно. А харин одоо хилцүүлэгдэж байгаа хуулийн төсөлт бол 6 сая төгрөг хүртэл зээлийн үлдэгдлийг чөлөөлье. За зээл аваагүй одоо ахмадуудад бас тодорхой хэмжээний мөнгөнд дэмжлэг үзүүлье гэдэг энэ одоо төсөл маань бол эргээд одоо энэ эдийн засгийн утгаараа бол илүү зүв болж байна гэж харж байна. Тэгэхээр яг за эдийн засгийн утгаар тэнцвэржүүлж өгч байна гэдэг юм бэж. Гэхдээ яг үнэхээр одоо ашиглалтанд оруулаагүй байгаа ордын ордоос хүртэх өгөөжийг барьцаалан үнэ цаас гаргах нь ер нь яг эдийн засгийн талаас хэр очих вэ? Энэ бол одоо нөгөө мэдгдлийн маань хоёр дахь хэсэг шүү дээ. Эхний хэсэг нь бол одоо зээлийг тэглэе гэдэг юм асуудал байсан. За тэгэхээр зээлийг тэглэх хэр маш их хэмжээтэй зээл авцсан хүмүүс за нөгөө талд нь зээл авч чадаагүй. Яг одоо баг төвтэй ахмадууд бол зээл авч чаддгүй юм байна. Ер нь бол банкны шалгуурыг хангадаггүй учраас. За бүр өндөр настай ахмадуудад бас зээл өгдөггүй юм байна л да. Тэгэхээр энэ маань эргээд одоо тэнцвэргүй юм шодрог ус байдлыг бий болох гэжсэн. Энийг одоо шийдэх асуудал гарч байгаа юм байна энэ хуулиараа гэж үзэж байгаа. А харин одоо яг нөөц нь бүрэн тогтоогдоогүй байгаа. За яг тэр одоо ордын техник эдийн засгийн үндэслэл яг гарсан үг нь мидэгдэхгүй. Ийм одоо ордыг барьцаалаад эдийн засгийн эргэлтэнд оруулна гэдэг бол одоо дараагийн асуудал. Тэгэхээр ордын талаар бол одоо хүртэл яг тодорхой мэдээлэл ирээгүй байгаа учраас энэ маань одоо цаашид нэлээд сайн эргэж шийдэгдэх болов уу гэж бодож байна. Имхүү практик бусад юу нэг ажиглагдаж ирсэн үү? Казахстанд яриа төстөв төр нэг хуулийн төсөл яригдаж ирсэн л та. Гэтэ яг энэ бол яг нааз утгаар бол нэг талаас нь улс төрийн попрол болж байна гэсэн байр суурийг илэрхийлсэн. Та бас энэ дээр нэлээд чанга дуутай байдаг хүний хувьд энийг яг үүж дүн чинь. За мэдээж угаасаа эдийн засгийн утгаар нэг ордыг барьцаална уу, нийт төсвийн мөнгийг барьцаална уу. Энэ бол улс алстаа бол угаасаа л иргэдийн татварын орлогоор л төсөв маань санхүүждэг. За тэгэхээр тэр ордууд маань эргэлтэнд ороод төсвийн сан руу орж байгаа л тэндээсээ л одоо зарцуултаа нээгдэх ёстой. Тэгэхээр нэг ордоор нь тэтгэврийн зээлийг, за нөгөө ордоор нь залуучуудын зээлийг гэдэг юм уу. Энэ бол эргээд одоо улс төрийн утга учиргүй попролт болно. Зөвөр миний ойлгосноор яагаад тэр салхитын мөнгөний ордыг оруулж ирсэн бэ гэхээр төсөв бол батлагдсан улсын хурлаар. Нэлээд алдагдлаа төсвийг бол баталсан шүү дээ. Тэгэхээр одоо төсөвт дахиж одоо өөрчлөлт оруулах боломжгүй учраас энэ ордыг гаргаж ирлээ гэж харж байгаа. Тэгэхээр 2021 оны одоо 2020 оны төсвийн төсөлт бол жилийн эцсээр бол тоотцол хийх нь бол ойлгомжтой гэсэн байр суурь дээр зарим эдийн засгчид хэлжсэн. Та бас ая төсвийн төслийг бол гаргаж ирлээ. Алдагдлын хувь хэмжээг аваад үзэх юм бол дотоодын бүтээгдэхүүн дэвсгэлийн хувь хэмжээ бас арай буурсан байгаа мэл 5.1%. Гэхдээ л бол алдагдал бол өндөр хിവэр байгаа. Яг одоо үүсэт байгаа Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал 2020 онд хүлээгдэж байгаа сорилт 2021 оны бондын төлөлтүүд гих зэрэг асуудлууд болоод байгаа энэ үед яг энэ төсөв санхүүгийн юм илүү чанга гараар бол барих шаардлагатай байгаа энэ үед иймхүү зарцуултыг нэмэгдүүлж байгаа нь Монгол улсын яг ирээдүйд хэр ач холбогдолтой юм. Ер нь одоо бид нар бол эдийн засгч нар бол байнга хэлдэг. Сонгуулийн жил болгон маш их алдагдaltaй төсөв баталдаг. За ингээд төсөв баталснаас хойш улс төрийн намууд, тухайн улс төрийн нөхцөл байдал, сонгуулийн одоо хүлээгдэж байгаа үр дүнг харж байгаад ийм сая төгрөг, сая 500 мянган төгрөг гээд янз янзын халамжийн амлалтуудыг зарладаг, ардчсан намч зарлж байсан. Монгол ардын намч зарласаар ирсэн. Ингээд сонгуул болсны дараа мэдээж энэ маань одоо эдийн засагт маш их хэмжээний үр ашиггүй хөрөнгө оруулалт орулж байгаа. Үр ашиггүй хөрөнгө оруулалт. Энэ одоо халамжийн мөнгө бол эргэж буцаж орж ирэхгүй. Ингээд нэг удаагийн зарцуулт болоод дуусна. За яг халамжийн мөнгө маань байгаа болоод эдийн засгийн эмзэг бүлгийн одоо санхүүгийн асуудлыг шийдэж чадчихэв үү? Эсвэл тэр дундаас одоо маш их хэмжээний шударга ус явдал гарах. За мэдээлэлтэй хэсэг нь хожих ч гэдэг юм уу те. Ийм зүйлс гарч ийнү гэдгийг бол тооцож ерөөсө чадахгүй. За араас нь дахиж хяналтын тооцоо ерөөсө хийж үздэггүй. Ийм зүйлс бол маш их гарч байгаа. За энээс болоод энэ төсвийн алдагдлыг одоо нөхөхийн тулд Монгол банкны зүгээс бол төгрөгийн ханшийг төгрөгийн одоо ханшийг барихын тулд те мөнгөний хатуу бодлого явуулах хэрэгтэй болдог. Тэгэхээр нэг сонгуулийн жил болгон ингээд төсвийн тэлэх бодлого
мөнгөний хумих бодлого ингэж явуулдаг ийм утгагүй нөхцөл байдал үүсэж байгаа. Мэдээж эргээд энэ маань бол мөнгөний хумих бодлого болон төсвийн сул бодлого бол эдийн засгт хортой нөлөөлж байгаа, төргийн ханшийг сулруулах чиглэлрүүл үйлчилж байгаа. За, хоёлаа валютын ханшийн талаар үргэлжлүүлэн ярилцсан. Гэхдээ тиймээс өмнө би таньсны зүйлийг асуумаар байна л да. Яг Монгол банкнаас бол инфляцийн зорилт төвшинг бол 8% бол байлгаж байгаа. Гэхдээ Яванда үүнийг бол 6% руу бууруулна гэсэн байр суурийг илэрхийлж байсан. За, ингэхэд төсвөр одоо иргэд рүү инхүү зарц одоо мөнгийг бол өгж ихэснээр зарцуулалт бас нэмэгдээ цаашаа дагаад инфляц дахиад өсөх эрсдэл бас дагуулад идэх шүү дээ. Та инфляц дээр юу гэж бодож байна? Ер нь бол одоо энэ халамжийн бодлого, төсвийн алдагдал. Одоо энэ саяны тэтгэврийн зээл гэж байна. Тэ эн чинь ер нь төсвийн тэлэх бодлого гэсэн үг шүү дээ. Тэгэхээр төсвийн тэлэх бодлого цалин хөлс нэмнэ. За, тэгээд одоо сонгуулийн жил болж байна, тэ. Тэгэхээр энэ маань эдийн засгийн суур анализ шинжилгээ хийж хийгдэж байгаа бодлогууд юм уу? Эсвэл сонгогч нарын одлоо саналыг авах зорилготой юм уу гэдэг маань өөрөө л гол маргааныг дагуулдаг. Тэгэхээр хэрвээ том утгаар нь бид нар эдийн засгийн ерөнхий асуудлаа хараад шийдэх юм бол энийг шат дараалаад алгуурхан эдийн засгт нөлөө үзүүлэхгүйгээр шийдэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй гинт сонгуулийн жил ингээд хаврын нэг юм сонгуулийн хаврал баахан мөнгө тараадаг. Тэр нь эргээд гинт огцсон мөнгнүүд нийлүүлэгддэг учраас дандаа хор өхөрлөгийг бол авчирж ирсэн. Тэгэхээр инфляцид бол одоо сөргөр нөлөөлөхийг бол үгүйх аргагүй. Монгол банкнаас 1% гэж тооцсон гэсэн. Яг өөрөөсөө Монгол банк тэгж хилээг байх шиг үлээ. Тэгэхээр одоо инфляцаас гадна инфляц маань эргээд шууд цаашаа төгрөгийн ханш руу дамжиж нөлөөлдөг. За, дахиад миний одоо бас гайхаж харж байгаа юм бол ингээд банкуудад их үсрэг нь буцаагаад өгч шүү дээ. Тэр чинь зээлийн тэглээ дахиад тэтгэврийн зээл өгөхгүй гэж ярьж байгаа юм байна гэж ойлгосон. За, тэр нь бол зөв. Ер нь тэтгэврийн зээлээ ингээд хязгаарлахгүй бол тэтгэврийн зээл нэрээр залуучууд хэрэглээний зээл одоо хөгшин настай аав ээжээрээ дамжуулж авдаг гэж. Энэ бол эдийн засгийн хариуцлагагүй байдал. Нэгэнт одоо улс орнд эдийн засгт өөрийн үүргээ гүйцэтгээд гавьяаныхаа амралтанд сууж байгаа тэр хүмүүс өөрсдийн хэрэгцээндээ зориулаад зээл авч байна. Гэтэл тэр хүмүүсийн нэр нүрээр дамжуулаад ажил хийгээд мөнгө олж явах хэвээр залуучууд нь өөрсдөө хэрэглэх санхүүжүүлэл энэ чинь эдийн засгийн гажиг. Тэгэхээр ингээд энийгээ бол засаад явах хэвээр байна гэж бол ойлгож байгаа. Засах ёстой угаасаа. Тэгэхгүй бол арилжааны банкуд дээр ингээд маш хэмжээний их үсэр одоо сулраад ороод ирж байна шүү дээ. 7-800 тэрбум. За, энэ их үсрийг нөгөө банкуд маань хаашин зарцуулах вэ гэдэг маань бас өөрөө ер нь бас дунд хугацаанд бодгол асуудал. Эргээд одоо өөр төрлийн зээл болж гарахгүй бол болохгүй юм биш үү гэдэг юм дүр зур харагдаж байна. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэл цаашаа нийгмийн даатгалын сангийн хөрөнгийн одоо бүрдлийг аваад үзэхээр яг анх бол үүсч байсан тохиолдлууд нь бас яг би бол өөрөө залуу хүмүүс хараа бас мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ бас яг юм нэрийн дансан дээр бол хадгалагдсан мөнгө байдаг гэж байсан. Тэгтэл одоо яг юм тогтолцоо нэг тийм эвдэрсэн сонирн байгаад байна гэсэн шүүмжлүүдийг ч гэсэндээ хэлж явахыг сонссон юм байна. Яг одоо энэ тэтгэврийн зээлийг тэглэх асуудал яригдж байгаа энэ үеэр зэрэгцүүлээд бас энэ нийгмийн даатгалын сангийн асуудлыг бас шийдэж авах шаардлагатай гэж та бодож байна уу? Ер нь бол тэтгэврийн зээл тэглэхээс өмнө нийгмийн даатгалынхаа буюу тэтгэврийнхээ реформыг хийх ёстой байсан. Тэтгэврийнхээ реформыг хийчихээд тэрнтэй тэр реформд хамаарахгүй үлдэж байгаа одоо ахмад наснууд байдаг юм уу те. Тэр одоо нийгмийн бас тодорхой бүлгүүдэд чиглэсэн эдийн засгийн юм халамжийн бодлого бол явуулж болох байсан. Гэтэл нөгөө ингээд хойноос нь эхэлж хөөхөр эргээд төр засаг маань юм дуустгүй мөнгөний юм гаргалга те одоо бид нар одоо ёроолгүй сав гэж ярьдаг шттэ. Ийм юм руу хэдэн зуун тэрэмд хөрөгч гэсэн одоо хийгээд дуусахгүй юм болохгүй гэж эдийн засгч нар санаа зовж байгаа. Тэгэхээр нийгмийн даатгалын хуулиа бол манай тогтолцоон зөрчөөд явж байгаа. Хуулиараа бол нэрийн данс нь байж байгаа. За, гэтэл энэ нэрийн дансанд чинь байх ёстой мөнгө нь байхгүй. Ягаад тэгэхээр нийгмийн даатгал маань бол алдагдaltaй. Тэтгэврийн даатгал маань алдагдaltaй явж байгаа. Ягаад алдагдaltaй яваад байгаа вэ гэхээр энэ бол одоо 90 оноос хойш явуулсан үе үеийн маш олон одоо ийм эдийн засгийн буруу шийдвэрүүд байгаа. Бүр одоо бид одоо хойноос нь хөөж үзэх юм бол 20 дугаар тогтоолоос эхэлнэ. Бид нар шиг одоо төргийнхөө үндэснийхээ мөнгөнд тэмдэгт болох төргийнхөө аншиг ингэж алдсан хуучин социалист улс бараг байхгүй. За, тэгэхээр одоо чи бидний аав ээж чинь одоо 1980-ад онд ч юм уу те 70-ад онд ч юм уу ингээд сарын 500 төгрөг 600 төгрөгийн цалинтай. За, жилдээ нэг 1000 төгрөгийг л нийгмийн даатгал төлдөг байсан биз. Тэгэхээр 20 дугаар тогтоолоор тогтоол болон түүнээс хойш явуулсан зөвхөн 20 дугаар тогтоол биш шүү, энэ эхлэн. Түүнээс хойш явуулсан эдийн засгийн маш олон одоо буруу шийдвэр энэ төсвийн тэлэх бодлогоос болоод төргийн анш маань өнөөдөр 2700 авчаад явж байна. 2 төгрөг байсан төргийн анш 2700 болчиход явж байна шүү дээ. Одоо бараг 1000 дахин сулсан. Америк долларын эсрэг. Тийм, Америк долларын эсрэг. Бараг 1000 дахин энэ өөр юм уус байх 30 жилийн хугацаанд. Тэгэхээр нөгөө 1000 төгрөгөнд нийгмийн даатгал төлж исэн хүн жилдээ шүү дээ.
одоо хамгийн бага одоо тэтгэвэр 300 гаруй мянган төгрөг гэд бодохоор жилийн 4 орчим сая төгрөг аваад ирэхэр чинь яах вэ? Тэгэхээр энэ төргийнхэн аншиг тасралтгүй суллаад ингээд явж байгаа энэ эдийн засгийн буруу үйлдэлүүд өнөөдөр нийгмийн даатгал гэдэг шал өөр газар үр нөлөө нь гарч байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн шийдвэрүүдийн ерөөсөө гол асуудал дараа нь огт өөр газар санаанд оромгүй газар ингэж ёроолгүй сав болж гарч ирдэг. Ер нь валютын ханшийг аваад үцгээр зам төгрөгийн эсрэг асуудал үцгээр ерөөхд энэ он гарснаас хойш өнгөрсөн оны турш төлөөд суларч байсан. Ер нь ханшийн төлөв ямар байгаад ирж байна? Ялангуяа одоо импортод нилээд суурилсан эдийн засгийн орны хувьд валютын ханшийн нөлөө нилээд дан тулдах шүү дээ. Энэ оны төлөв магадгүй ерх оны төлөв. За тэгэхээр энэ ер нь манай макро эдийн засгийн төлөвлөлт дээр одоо маш олон суур асуудал байгаа. За тэрний нэг нь одоо төгрөгийн ханш. Тэгэхээр төгрөгийн ханш бол одоо үргэлжлэн суларч байна. 2480-тай байсан ханш маань 2700 гараад явчлаа. 300 төгрөгөөр бараг суларч байна. Тэгэхээр энэ суларлыг бид нар макро эдийн засгийн тооноотой наваад үзэхээр бид нар түүхэндээ байхгүй гадаад худалдааны баланс ашигтай явж байгаа. А гадаадын төлбөрийн баланс дээр ч гэсэн боломжийн дүнтэй үзүүлэлтэд явж байгаа. За тэгэхээр би бол энэ сулралыг ерөөсө хүлээлтийн сулрал. Монгол иргэд төгрөгт итгэх итгэл сулраад төгрөгийнхөө хадгаламжийг доллар болгож байгаа энэ үйлдэл гэж харж байгаа. За гол санаа зовж байгаа зүйл бол одоо төрийн зүгээс энэ хүлээлтийг нь дэмжиж байна. Дэмжиж байна. Тэгэхээр төгрөгийн ханш явандаа сулрна гэдэг бол эн чинь иргэдийн худалдаа авах чадвар сулраа юм чинь. За төгрөгийн ханшийг яагаад сулрахыг дэмжиж байна вэ гэхээр нөгөө пүрүүсний үнийг нөгөө гадаадаас импортоор авдаг бараг одоо худалдаж авахд маш үнэтэй болгож тэгх замаар эрэлтийг хөнгөх гэж байна. За энэ бол макро эдийн засгийн онл шүү дээ. Угаасаал эрэлт нийлүүлэлтийн онл. Тэгэхээр төгрөгийн ханш сулраад байхаар нөгөө 6 сая төгрөг үнэтэй байсан пүрүүс маань өнөөдөр 10 хэдэн сая болсон байна. 20 сая болох нь л дээ. Санаа. Ингээ хүмүүс пүрүүс авч чадхаа болох нь. Тэ? За зүв. А гэтэл нөгөө талд нь төр чинь Монгол банк чинь ядуурлалтад тэмцэж байгаа. Тэгэхээр төгрөгийн ханшийг ингээд сулрахыг нь ингээд одоо зөвшөөрснөөр ядуурлыг дэмжиж байгаа байхгүй юу? Өмнө нь сая төгрөгийн цалин чинь бас нэг 700 доллар байлаа. Тэгээд одоо баг 300 доллар руу ингээд бууж шít. Тэгэхээр доллараар илэрхийлсэн дүнгээр бол Монголын иргэд бол байнга ядуурч байна. Цалин тэгэхэд хэдэн өөр өсөж байгаа билээ те. Тэгэхээр энэ үднээсээ ингээд аваад үцхэд Монгол банкны валютын нөөц 2100 онд хасах 400 сая доллар байсан. Одоо 4 тэрбум доллар. Тэгэхээр нийтдээ 4.4 тэрбум доллар Монгол банкнд цоо шинээр бий болжээ. Энэ Монголын компаниудын хийсэн экспортоос орж ирсэн долларыг Монгол банк өөртөө авчээ гэсэн үг. За энэ долларыг авахын тулд яах хэвчээ? Зах зээлд юу нийлүүлэх вэ Монгол банк? Төгрөгийг хэвлэж нийлүүлэн шүү дээ. Тэгэхээр эдийн хэмжээний төгрөг нийлүүлсэн байна. Тийм учраас Монгол банкны мөнгөний нийлүүлэлтийг харах юм бол рекорд өндөр түвшинд бас хүрсэн байж байгаа. За энэ утгаараа ингээд төгрөгийн ханш бол сулрах чиглэл рүү явж байна. Тэгэхээр би бол Монгол банкныханд юу гэж зөвлөж байгаа вэ гэхээр энэ макро эдийн засгийн суурь хүчин зүйлээ нэгдүгээрт баримтлал болгоо. Хоёрдугаарт Монгол иргэд төгрөгтөө итгэх итгэл нь саарч байгаа энэ явдлыг одоо зогсоо. Тэгэхээр төгрөгийн ханшийг одоо сулруулах энэ чиглэлийг бол одоо зөвшөөрж болохгүй гэдэг юм л юм л ч. Монгол банкны одоо гадаад валютын албан нөөц ингээд 4 тэрбум даваа түүхэн дээд хэмжээнд хүрч өсөхөд бол яг сая оны өмнөхөн болоод он гарснаас хойш бол олон улсын валютын сангийн өргөсөн санхүүжилтийн хөтөлбөртэй холбоотойгоор санхүүжилт бол орж ирсэн нөлөөсөн гэж мэдээлж байсан. 200 орчим сая амрикт доллар орж ирсэн гэсэн. Өнгөрсөн жилийн туршид огт одоо энэ хөтөлбөрийн хүрээнд санхүүжилт Монгол улсад орж ирэхгүй байсаар байгаа дүнгийн сая төгрөгийн шидэгдлээ л дээ. Өмнө нь бол энэ оны 5 дугаар сард хөтөлбөр дуусах ёстой. Яг хөтөлбөрийн үр дүн яг зах зээл дээр одоо үр одоо гарч ир чадуу. Дээрээс нь одоо жишээ нь төрийн удирдлагуудын хэрэгжүүлээд байгаа энэ шийдвэр, энэ шин одоо шийдвэрүүд нь яг энэ хөтөлбөрийн амжилтыг үгүй их юм биш үү? Олон улсын валютын сангийн одоо хөтөлбөр 4 гаруй тэрбум долларын том хөтөлбөр зарлаад орсон шүү дээ. Тэгээ эндээс миний ойлгосноор нэг хэдэн зуухан сая доллар л орж ирсэн. Тэгээ бүр сүүлд Монголын эдийн засаг ингээд сэргэхэн тодорхой болсон хойно орж ирж байгаа. За нөгөө амлаад исэн одоо том том дүнтэй доллараас нэгэн ч орж ирээгүй. Солонгосоос Японоос гэдэг юм уу те. За гол амжилтын би бол юу гэж харж байгаа вэ гэхээр олон улсын валютын сангийн хөтөлбөрт орсноор Хятадын төв банктай хийсэн одоо юаны swap хэлцлийг л сунгаж чадсан. Өөрөөр хэл олон улсын валютын сан бол манад эрэг үр дүн бол үүсүүлсэн гэж харахгүй байгаа. А олон улсын валютын сангийн хийж байгаа нэг зөв зүйл юу вэ гэхээр Монголын банкны системд одоо активийн чанарын үнэлгээг хийсэн. Олон улсын аргачлаар Европын төв банкны стандартаар хийсэн. Ингэснээр Монголын банкуд яг дэлхийдээ харьцуулахад хаана яваа вэ гэдгээ бид нар Монгол улстай яриа химжээд
За, Европын төв банкны стандарттай харьцуулахад бас нэг 500 орчим сая долларын дутагдал байна гэдгийг илрүүлээд энийг за очлоор банкуд маань нөхөөд явж байгаа. Ер нь нөхөөд бараг дуссан гэж би ойлгож байгаа. Тэгэхээр олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсанаар манай банкны системийн чадвар бол одоо урд хожид байгаагүй өндөр түвшинд хүрлээ. За, ийм давуу тал гарчээ. Ардын банктай хэлсэн swap-ыг сунгаж чадчихжээ. Ийм давуу тал гарчээ. За, бусад зүйлс бол бийлсэнгүй ээ. Орж ирэх нөгөө олон хөрөнгө оруулалт бол хийгдсэнгүй ээ. А, сул тал дээр юу гэж харж байгаа вэ? Олон улсын валютын сангаас миний ойлгож байгаагаар төгрөгийн аншаа сулруулаа. Ингэснээрээ импортыг хязгаарлаа гэдэг зөвлөгөө өгөөд байгаа мүү гэж ойлгоцсон. Одоо ерөнхийдөө энэ төрийн зүгээс барьж байгаа энэ мөнгөний бодлогыг харахад. Тэгээ энтэй бол би ерөөсөө санал нийлэхгүй байгаа. Ягаад тэгэхэр төгрөгийн аншийг сулруулна гэдэг чинь ядуурлыг бий болгоно л гэсэн үг. Тэгээ та түрүүн одоо хэлжсэн инфляцийг 8% зорилттой түвшинд барина гэх. Тэгэхэр инфляца 8% одоо зорж барьдаг ийм улс дэлхийд Монголоос өөр байхгүй. 8 гэдэг чинь аль хэдийн ядуурлыг бий болгох, төгрөгийг сулруулах маш өндөр дүн. Инфляцийг бол 1-2% дээр л барих хэрэгтэй. Энд дөр макро эдийн засгийн онлын маш олон судалгаа дэлхийд аяар хийгдсэн. 1-2% дээр инфляцийг барих хэрэгтэй болохоос 8 гэд манах зориод явчихдаг ийм улс байхгүй. Эдийн засгийн хэлж байгаагаар одоо экспорт хэлсэл байгуулсан нь бол дотоодын одоо юаний нөөцийг бол нэмэгдүүлсэн ч гэсэндээ яг хятадын талаас бол энэ хэлцлээ бол тэр болгон ашиглаагүй. Өөрөөр хэлбэл Монголын тал хятадын тал илүү өртөө байгаад байна гэсэн байр суурийг хэлжсэн л та. Тэгэхээр Америк доллар талаас нь эрсдэлтэй байгаа үед бас юан талаас нь эрсдэл төгрөг дээр гарч ирэх үү? За, яг хөт ер нь бол юан гэхэр Америк доллар гэж ойлгож байна. За, яванда бол одоо олон улсын худалдаанд юаны эзлэх хувь нэмэр нилээд өсөх юм шиг. За, тэгэхээр swap тал дээр бол эн чинь монголчууд төгрөгөө өгөөд хятадын төв банкнд зөрүүлээд хятадын төв банкнаас юан авсан л ийм хэлсэн шүү дээ. Тодорхой хугацааны дараа энийгээ буцааж өгнө. Авсан юанаа буцааж өгөөд хятадын төв банк төгрөгөө. Тэгэхээр хятадын төв банк чинь авсан төгрөгөө огт ашиглаагүй байгаа. Тэгэхээр энийг л эдийн засгч нар ярьж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг валютын ханшийг аваад үзэхээр ерөөдөө төв банкнаас өнгөрсөн жилийн одоо 4-р улирлаас эхлээд одоо бүртээ 7 хоног болгон ерөөхдөө интервенц хийх байдлаар төрийн аншиг бол арай тогтвортой барьж гинэ гэсэн байр сууриудыг бол хийсээр байгаа. Мэдээж хэрэг сангийн бодлого эсрэг чиглэлд нь явж байгаа. Монгол банкны мөнгөний бодлого бол валютын аншиг дэмжих бодлогоор явж байгаа шүү. Энийний үр дүн ер нь хэр бодтой гарч ирж чадчих вэ? Монгол банк бол ерөөсөө интервенц хийхгүй байгаа шүү дээ. Монгол банк яаж явж байгаа вэ гэхээр 7 хоног болгон одоо энэ Эрдэнэс оюут толгой, Эрдэнэс таван толгой, оюут толгой, Эрдэнэт гэх мэт одоо үндэсний томоохон экспортлогч нарын долларыг практик стандартын бус зарчмаар олон улсад байдаггүй практикаар буюу шууд өөрө худалдаж авч байгаа. Арилжааны банкар дамжуулахгүй. Тэгэхээр гадаадаас орж ирж байгаа долларын урсгалыг тэр чин зах зээлд эхэлж нийлүүлэгдээд илүүдэл болон дутагдлыг нь Монгол банк нөхөж явахыг л одоо интервенц гэж ярьж байгаа. За, гэтэл шууд орж ирж байгаа урсгалыг нь бүгдийг нь авчиж байгаа. Тэгэхээр авчгаар чинь арилжааны банкуд төр орох урсгал байхгүй тасарч байгаа. За, арилжааны банкудаар гарах урсгал маань дамжаад нөгөө импортын урсгал маань явж байгаа. Энийг нь Монгол банк 7 хоног болон нийлүүлж байгаага интервенц гэж нэрлэлж байгаа нь зохимжгүй. Энэ бол интервенц биш. Угаасаа зах зээл рүү орж ирэх ёстой байсан долларыг өмнөр нь гүйж орж авчаад ингээд тэрнээсээ тодорхой хэсгийг нь зах зээлд нийлүүлж байгаа. Энийг нь бид Монгол банкны нөөцөөс харж байна шүү дээ. Би хэлсэн түрүүн 2016 онд хасах 400 сая нөөцтэй байсан төв банк өнөөдөр 4 тэрбумын нөөцтэй гэдэг чинь нийтдээ 4 тэрбум 400 сая долларыг зах зээлээс Монгол банк худалдаад авцсан гэсэн үг. Эргүүлээ 7 оногт нэг 50 сая 30 сая гээд нийлүүлээд байгаа нийлүүлэлт маань зах зээлийнхээ одоо тэр импортын эрэлтийг хангаж чадахгүй байгаа учраас иргэдийн дунд одоо Монгол банк төргийнхэн шиг барьж чадахгүй байгаа юм байна. Маш хэцүү байгаа юм байна. 7 хоног болгон интервенц хийж байгаа юм байна гэдэг бүр эдийн засгийн сэтгүүлчнэрийн дунд хүртэл ийм буруу ойлголт өгөөд байгаа байхгүй юу? Эннээс болоод иргэд төргийн аншиг Монгол банк барьж чадахгүй байгаа юм чинь гээд төргөө доллар болгож хувиргаж эхлүүл яах вэ гэдгийг л би одоо яриад байгаа юм. Тэр яг үндэсний мөнгөний тэмдэгтийг одоо ингэж валютаар бол сольох хандлага нь яг эдийн засгийнхаа одоо хүчин чармаалтыг хэр сулруулах вэ? Ерөөхдөө цаашаад компаниудыг иргэд хэрвээ Монгол банкны энэ бодлого үр дүнгээ өгөхгүй байгаа бол ямар менталититэйгээр ер нь хандах хэрэгтэй байгаа юм гэсэн үг. Ерөөсөө одоо макро эдийн засаг гэдэг бол 2009 оны эдийн засгийн хямралаар нотлогдлоо шүү дээ. Макро эдийн засаг бол нэг талдаа одоо хатуу суурь онлууд те батлагдсан одоо эрэлт нийлүүлэлтийн хувь, мөнгөний нийлүүлэлт, мөнгөний үржүүлэгч. Нөгөө талд нь хүлээлт юм байна гэд одоо дэлхийд аяраа хүлэн зөвшөөрчөөд нь шүү дээ. Хүлээлт буюу хүмүүсийн сэтгэл зүй гэсэн. Тэгэхээр өнөөдөр Монголын банкны салбарт байгаа 10 хэдэн их найд
төргөний хадгаламж чинь Монгол хүмүүсийн хуримтлал баггүй юу? Төргөөр ирж байгаа. За жилийн 13-4% хүүтэй хадгалулсан юм мөнгө байж. За гэтэл төргийн ханшийн гээд үргэлжлүүлээ суллаад байх тохиолдолд энэ хүмүүс төвөрт итгэхээ бол. Төвөрт итгэхээ болж байгаа хүмүүс доллар гэдэг юм уу? Алт гэдэг юм уу юм? Хатуу үн цэнэ алддаггүй хөрөнгө оруулалтын хэрэгсэл рүү энэ төргөө солихыг хүснэ. А энэ хүмүүс доллар хэрэгтэй дэ биш байхгүй юу? Зүгээр л хөрөнгөө найдвартай хадгалах гэдэг. Тэгэхээр тийм учраас энэ төргийн ханшиг суллах чиглэлд ерөөсөө явж болохгүй. Энэ нөөцөө бүрдүүлэх гэдэгтэйгээ цуг төргийн ханш гэдэг юм аа Монгол банк барьж яваач аа гэдэг. Яг одоо жишээ нь тэтгэврийн зээлийн үйлдвэрлэлийн тэглэг тухай асуудлыг одоо сагуужүүлэхдээ бол үнэтцаас гарах байдлаар бол гарах гэж байгаа. Гэтэл бол 2021 оноос эхлээд Монголын засгийн газрын гадаад үр төлбөрийн төлөлтийн асуудал бол хүлээгдэж байгаа. 2021 оны үед эдийн засгийн хувь дэлхийн хэмжээнд бол Монголыг бол хүлээж байгаа томоохон сорилтууд байгаа шүү дээ. Энийг яаж давж гарах удаа хөвлөрүүд гарч ирэх боломжтой вэ? За энэ 20 онд бол хятадын төв банкны свопинг хэлцлийг сунгах асуудал яригдана. За сунгаж чадахгүй бол одоо төлөхөөс өөр зам. А 21 оноос бол одоо нэлийн том түнтэй бондын төлөлтүүд байна. 20 онд одоо бас арилжааны банкуудын бас бондууд том дүнтэй бондууд бас сунгахдах хэрэгтэй байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ одоо үр төлбөрийг бол бид нар сунгахаас өөр ямар ч арга зам байхгүй. Одоо байгаа нөөц бол одоо байгаа эдийн засгийн чадвархаар бол төлөх боломжгүй. Тэгэхээр сунгахын тулд бид нар яах ёстой гэхээр хамгийн гол нэгдүгээрт одоо асуудалгүй сунгах ёстой. Эрэлт байх ёстой. Монголын засгийн газар Монголын арилжааны банкны бондыг эрэлт байх ёстой. Хоёрдугаарт бид аль болох баг хүүгээр сонгох хэрэгтэй. Баг хүүтэй байж санхүүжилтийн зардал буурна. Хамгийн сүүлийн одоо засгийн газрын бонд бол 9 гаруй хувиар бол гарч ирсэн олон улсын зах зээл. Энэ бол одоо байж боломгүй өндөр хүү байхгүй юу. Тэгээ энэ чинь Монголын ард түмэн төлж байгаа. Энэ чинь Монголын засгийн газар төлөхгүй. Засаг төрд мөнгө байхгүй. Энэ бүх мөнгө чинь иргэдийн мөнгө. Иргэдийн төлж байгаа татварын мөнгө шүү дээ. Энийг л бид нэр аягүй сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр 21 онд одоо 20 он болон 21 онд бид нар бэлэн байхын тулд Монгол улсын имиж нэр хүнд олон улсын зах зээл дээр сайн байх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр одоо манай гаргаж байгаа энэ популист шийдвэрүүд гэдэг юм уу? За буруу шиг эсвэл гадаадын хөрөнгө оруулагчтай хийж байгаа энэ хэрүүл тэмцэл гэдэг юм уу? Энэ бол дандаа л нэр хүндийг л унагаад байгаа. Ер нь 2013 оноос хойш Монголын одоо Монгол улсын нэр хүнд хөрөнгө оруулалтын чиглэл гэдэг утгаараа бол одоо бүр байхгүй болтлоо унтсан байж байгаа. Тэгэхээр хүмүүс Монгол руу хөрөнгө оруулалт хийх ин оронд Вьетнам руу явъя. Казахстан руу явъя, өөр Узбекистан руу явъя гэж одоо ярьдаг болчиход байна шүү дээ. Тэтгэврийн зээлийн үлдэгдлийг тэглэх тухай энэ санхүүжилтийг бол босгохдоо бол үрийн бичиг бол гаргаж босгоно гэдэг байгаа. Өгөөжийн хувьлахаар 6% байна гэсэн байр суурийг хэлж байна. Та дүнгийнхэн бас 10% хүү бол асар өндөрөө гэж хэлж байсан. Үүнээс бод утгааргүй өндөр сонсогдож байна. Яг ийм үрийн бичгийг яг худалдан авах хэрэгцээ одоо болон эрэлт юу байгаа юм уу? За гаргацдаг юм байж яг үнэхээр санхүүжүүлэлт өгөх хувийн хэвшлүүд болоо за банкуд бусад юм мэрэгжлийн хөрөнгө оруулагчд энэ үнэ цаасыг сонирхох уу? А мэдээж төгрөгийн хувьд юу гэж 6% өгөөжтэй бондоо хэрэгслийг сонирхох уу? Тэгэхээр энэ бол боломжгүй. Зүгээр яг доллараар гаргавал одоо энийг сонирхох боломжтой. Гэтэл эргээд засгийн газрын зүгээс доллараар хэдийн хэмжээний одоо бонд гаргана те. А эргүүлээд төгрөгийн ханшийг ингээд сулруулад алдаад авах юм бол нөгөө бонд юм төгрөгөөр илэрхийлсэн одоо үнэлгээ нь л өсөөд байна гэсэн үг. Тэгэхээр засагч нь бол өөрөө доллараар орлого олдоггүй. Бүх татварын орлогоч нь бол ер нь бол төгрөгөөр байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ дээр одоо им баланс буюу тэнцвэргүй байдал үүснэ гэсэн үг. Тэгэхээр Монгол банкнаас та түрүүнд бас мөнгө хэвлэж одоо энэ хүү нийлүүлэлтийг бол нэмэгдүүлж байна гэж байсан. Цаашлаас нэг удаагийн бас Монгол банкны хараат бус байдал алдагдж байна гэж шүүмжилдэгтэй та юу санал нийлэх вэ? Монгол банкны яг энэ хараат бус байдлын талаар. Ер нь яг Монгол банк бол би ингээд ажиглаад байхад нэгдүгээрт сангийн яам буюу одоо энэ төсвийн бодлого ба шүү дээ. Тэгээ улсын хурлаар батлагдж байгаа энэ төсвийн бодлогыг дагуулж мөнгөний бодлого хийдэг. Уг нь бол мөнгөний бодлого дагуулж төсвийн бодлого нь гарах хэвээр байтал одоо ингээд сонгуулийн жил болгоо ингээд төсвийн маш их алдагдaltaй төсөв батлаад халамж юу гэдэг ингээд сонгогчдын саналыг авах зорилгоор баг мөнгө тараачдаг. Тэгэхээр нь Монгол банк нөгөө талд нь мөнгөний бодлого чангаруулахаас өөр аргагүй болдог. Нөгөө мөнгөний нийлүүлэлтийг татахын тулд. За ингээд хүүгээ өсгөөд эхэлдэг. Ингээд эсэргээр нөгөө зээлийн хүүг бууруулах гэдэг бидний зорилго талаар болдог. Зээлийн хүү одоо ингээд та график харах юм бол сонгуулийн ингээд жилээс төгсгөл рүү ингээд аятайхан уруудаал дунд чинь одоо 17% болсон байлээ сая сүүлд. Буугаал сонгуулийн жилд эргэл 20% ингээд гараал юм. Тэгэхээр Монгол банк чинь бодлогынхоо энэ 11% таагаа хүүг буулгаж иж зээлийн хүү маань дагаж одоо нэг оронтой тоор. Би бол одоо төврийн хүүг
9%, 8% болох ёстой л гэж үзэж байгаа шүү. Тэгэхээр төврийн хүүг 9% болохын тулд засаг, Монгол банк хоёр хамтарч ажиллахгүй бол улсын хурал дээр популизм хийсээр байгаад одоо энэ улсыг 4 жилийн циклтэй энэ улс төрийн сонгуул бол алж яана л та. Хэрэг энэ эдийн засагт үйл ажиллагаа явуулж байгаа бизнесүүдийн дунд холбогдлолтой нэг зүйлийг би асуумаар байна л да. Монгол банкнаас бас өнгөрсөн сард бол төлбөрийн үйлчлэгээний зөвшөөрлийн тухайн нэгэн мэдээлэл гарахтай бас санхүүгийн төрлийн үйлчлэгийг эрхэлж байгаа банк бус санхүүгийн байгууллагуудын зарим үйлчлэгийг бол хууль бусаа гэж шүүмжилж байсан. Лендинг банк дотор багтаж байгаа. Энэ төрлийн одоо үйлчлэгийг үнэхээр хууль бус байгаад байна уу? Иргэдийг үнэхээр хамгаалсан шийдвэр болов уу? Ер нь одоо яг энэ зохицуулалт яг хуулийн зохицуулалт нь араас нь гарч яваад байгаа энэ яг хэр зохимжтой байгаад байна вэ? Ялангуяа юм иргэдийн яг хөрөнгө мөнгө яригдчихж байгаа энэ тохиолдол. За одоо бид нар энэ дижитал шилжилт хувьсгал болж ш дэлхий даяар. Тэ одоо сүүлийн 30-аад жил явж байна. Одоо дараагийн бүр хиймэл оюун гэдэг дараагийн блокчейн гэдэг дараагийнхаа төвчн рүү ороод явж байна. Энтэй холбоотой төр бол одоо энэний урд явах боломжгүй учраас ерөнхийдөө тодорхой тооны тоглогч нар зөвшөөрөл олгоод хойноос нь дагаад сайн хинж явжгаад зохицуулаад явъя гэдэг ийм бодлогыг дэлхийн төв банкуд баримтлаж байгаа. Яагаад энийг ярьж байгаа вэ гэхээр хэрвээ аль нэг улс одоо энэ дээр маш хурдан одоо зах зээлийг эзлээд дэвшил гаргачих юм бол тухайн улс хоцрох эрсдэлтэй. Тэгэхээр Монгол улс руу чинь WeChat ороод ирэх юм бол Монгол улсын төлбөрийн систем, худалдааны систем бүхэлдээ одоо WeChat-ийн хараанд орно л гэсэн үг. Тийм учраас Монгол улс маань өөрөө одоо бас зах зээлийг хамгаалахын технологи юмнуудыг бол хөгжүүлэхийг дэмжих ёстой. Тэгэхээр нөгөө талд нь дэмжиж гэнэ гээд хууль бус, Ponzi схем, одоо хуурамч одоо коинууд гэж ярьж байгаа тийм дижитал крипто коинууд хүмүүс гаргаад лоер хийж байгаа дэлхийд аяар маш их. Тэгээ биткойн гэдэг чинь одоо юу юм бэ гэдэг асуудал гарч байна. Ханшин ингээд 20,000 руу төхөөд эргээд 5,000 руу унж байна. Энд дэр хүмүүс алдагдлаач. Тэгэхээр жинхэнэ төлбөрийн хэрэгсэл юм уу? Эсвэл нөгөө манай санхүүгийн пирамид гэж ярьдаг хүмүүсийн одоо энэ үн ханш өсгөн жоох мөнгө хийгээд авъя гэдэг хүлээлтээр тоглосон юм. Санхүүгийн залилан нь үү гэдэг маш сайн ялахын тулд бол төв банк маш идэвхтэй оролцох хэрэгтэй. Идэвхтэй оролцсон гэдэг нь хааж боох гэсэн үг биш. Чөлөөлөө цул тавина гэсэн үг биш. Идэвхтэй оролцно л гэсэн үг. Блокчейн болохоор яг энэ нь дэмжиж байгаа технологи нь байгаад байдаг. А нөгөө коинууд болохоор энэ дээр суурилсан байгаад байгаа учраас ялгааг нь бол анзаарч харах хэрэгтэй байна гэсэн үг. Блокчейн гэдэг харин иргэд энийг бас ингээд холж ойлгоод байгаа байхгүй. Блокчейн агуу юм чинь биткойн ч юм уу ямар нэг ван койн ч юм уу агуу гэж бодох гэдэг нь үгүй. Блокчейн гэдэг бол компьютер л гэсэн үг. Компьютер. Энэ бол зүгээр суурь дэд үтэц. А энэ компьютер дотор одоо хүүхдийн хүмүүжилд буруугаар нөлөөлөх програм сууж болно, хүүхдийг хөгжүүлэх програм сууж болно. Тэгэхээр энэ буруу луйврын санхүүгийн пирамидууд бол одоо блокчейн гэдэг нэрийг ашиглаж цэцгэлж байгаа тал бол байгаа. Жишээ нь зэвсгийн найма, харт амхны хууль бас одоо мөнгийг одоо угаах явдал гэдэг юм уу те. Энэ бол одоо энэ крипто валютаар явж байгаа. Тийм учраас дэлхийн төв банкуд би одоо бас дэлхийн төв банкуудаар сүүлийн нэг жил тойрж яваад уулзахт бол энийг регуляц буюу бүгдийг нь зохицуулах гэж байгаа юм байна. Сүүлийн 4-5 жил одоо ингээд крипто валют, блокчейн ингэ явуулаад үтсэн байна. Тэгээ ажиглачаад за одоо бол юу гэж ойлгосон бэхэр виртуал валют бол байх хэвээр. За магадгүй төрөөс крипто валют гарахыг үгүйсэхгүй. За бусад юмнуудыг нь бол сайн зохицуулъя л гэж байгаа юм. Тэгэхээр энийг дагаад мэдээч хэрэг санхүүгийн мэдлэгтэй хүмүүс л эдгүүрийг ялгаад эхэлж байгаа. Гэтэл яг энгийн иргэдийг бол боловсруулах, тэдийг мэдлэгжүүлэх асуудал хүлээгдэж байна л да. Та бас боловсролын шинжилгээний тухай нэлээдх байр сууриа идэвхтэй илэрхийлж байсан. Яг одоо бидний өмнө тулгамдаад байгаа энэ асуудлыг одоо хэрхэн шийдэх шийдэл юу нэр харж байна? Ялангуяа санхүүгийн эдийн засгийн боловсрол мэдээ цаашаа бусад салбарын боловсролчсны хөндөгдөх баг. Сая би Канадын төв банкнд очичоод ирлээ. Тэгээ тентхийн одоо санхүүгийн боловсролын хөтөлбөртөө танилцахад ерөөсөө санхүүгийн боловсрал гэдэг бол дунд сургууль руу аль хэдийн орчиж. Орхоос гадна одоо 12, 11, 10 дугаар ангийн хүүхдүүд бол одоо аль хэдийн хамрагдаад дууссан. А 3, 4 дугаар ангийн хүүхдүүдэд яаж санхүүгийн боловсрал олох вэ гэдгийг дэлхий ярьж байна. Гэтэл өнөөдөр бид насанд хүрсэн иргэдээ санхүүгийн боловсрал олгож чадахгүй явж байгаа нь одоо туйлын юм л дээ. Тэгээ энэ санхүүгийн боловсролыг хэн олгодог гэхээр Сангийн яам, Монгол банк одоо Төв банк хоёр нь олгодөг юм байна ерөөсөө. Бодлогоор ингэж олгодог. Тэгээ дунд сургуулийн хөтөлбөрт аль хэдийн орцсон. Манад одоо ингээ хөтөлбөрт орсон нэртэй тэгтээ контент байхгүй ингээд ер нь бол иргэдийн санхүүгийн боловсрол дутамгаас болж одоо 3 жилийн циклтэй ямар нэг санхүүгийн пирамид, Ponzi схемийн хохирогч болж штэ. Хэдэн тэрмээр нь иргэд одоо мөнгө алдчих. За баярлалаа өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрсэн ирж ярилцсан студид бидний хамт эдийн засагч Ган Зүрэг байлаа.
Инновац 2050. Зөвхөн Блүүмбэрг телевизээр.